2021 аж ахуй нэгж нийгмийн даатгалын шимтгэл 120.3 тэрбум төгрөгийн өртөө. Тиймээс нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдүүлсэн шийдвэрийг эргэн харах шаардлага байгааг хувийн хвшлигийн хэлж байна. Улс их хурл яралтай гормоор асуудлыг шийдвэрлэж өгөхийг Монголын үйлдвэрчний нийгмийн холбооноос мэдгдлээ. Нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хуваар нэмж 26%, үүний дотор нь задлуулал, ажил олгогч 13.5%, хувь хүн 12.5% төлөх юм а. Цар тахлын улмаас 7-р сарын 1-ний хүртэл төр хойшлуулсан. Гэхдээ хөнгөлтийн хугацаа дуусахад ажил олгогч болон нийгмийн даатгалын шимтгэл төлдөг бүх хүнд асуудал хүндээр тусна гэдгийг үйлдвэрчний нийгмийн холбооноос хэлж байна. 2-р сараас эхлэн 2% нэмэгдлийг цуслах хүсэлт улсын хуралд гаргасан ч өнөөдрийн хүртэл шийдэл олоогүй. Тиймээс яралтай гормоор асуудалд хандаж шийдвэрлэхийг онцолсон юм а. Улсын хурал Засгийн газрын сандыг хүлээж одоо энэ нийгмийн даатгалын хуульд өөрчлөлт оруулах асуудал бас удаашралтай байна. Ийм учраас Монголын үйлдвэрчний нийгмийн холбоо одоо тэргүүлэгчдийн хурлаараа за ерөнхийлөгчийн зөвлөлөөр бас хилцэж энэ нийгмийн даатгалын шинтэглийг нэмэгдүүлэхин шийдвэрээ одоо яаралтай гормоор авч хилцэж холбогдох хуульд одоо өөрчлөлт оруулах ажлаа одоо яаралтай хийгээч гэдэг ийм шаардлагыг өчтөр дахин тавьж байгаа юм аа. Эхний удирдлын байдлаар нийгмийн даатгалын шимтгэлийн өрийн хэмжээ нь 120.3 тэрбум төгрөгт хүрчээ. Энэ нь хуваараа бизнес эрхэлдэг аж ахуй нэгжийн үйл ажиллагаанд оролцсон учраас төлөх өрийн хэмжээ нэмэгдсэн юм а. Тиймээс хувийн хвшлийнхэн төрх хугацаагаар нийгмийн даатгалын шимтгэлийг хойшлуулах хүсэлтийг гаргаад байна. Нийгмийн даатгалын үр төлбөр байгаад байна. Жилээс жилд бид 2017 онд хуулиа баталчихсан. Олон улсын валютын сангийн өргөсөн хөтөлбөрт орохын тулд бид маш олон татварыг нэмсэн. За нийгмийн даатгал бол одоо шимтгэлийг жил бүр өснө нэмэгдүүлэх үүрэг хүлээсэн. Тэгэхээр энийг эргэж харж хуулийг яаралтай шинжилж 2016 оны төвшин буюу 19% дээр аваачихгүй бол дахиад энэ компани аж ахуй нэгжийг төлж чадахгүй үр ихсээд байх нэ. Нийгмийн даатгалын шимтгэлийг 2018 оноос эхлэн 2%, 2019 онд 1%, 2020 онд 2% буюу нийтдээ 5%-аар нэмэгдүүлэх шийдвэр гаргаж байсан. Гэхдээ цар тахлын энэ үед шимтгэлийн хэмжээг нэмэгдүүлэхгүй байх бүрэн боломж байгаа гэдгийг Монголын үйлдвэрчний нийгмийн холбооноос хэлж байна. Нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэхгүй ер нь босоо чиглэлээр энэ COVID-19 цар тахал ер нь улсын төсвийг одоо бас хүндрэлээс гаргах нийгмийн даатгалын тогтолцоог зөв зөвтэй явуулах бүрэн болцоо бол манай улсад байгаа. Тийм учраас Монголын үйлдвэрчний нийгмийн холбоо нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдлийг одоо цуслуулахын төлөө энэ улс орон даяар одоо өрнүүлж байгаа энэ тэмцлийн үйлд үр дүнд хүртэл одоо тоошд. Улсын хурал яаралтай гормоор асуудалд хандаж шийдвэр гаргахыг үйлдвэрчний нийгмийн холбооноос мэдгдлээ. Маргааш 11 цагт нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлсэн шийдвэрийг эсэргүүцэж цахим жагсаал зохион байгуулах юм байна.